Хөвчний тархалтай дэлхийн улс орнуудын дундаж 45 хувьтай байхад Монгол улсын дундаж 89 хувьтай байна. Тиймээс улсын хэмжээнд шүд төслийг ойрын хугацаанд хэрэгжүүлэхийг ерөнхий сайд үүрэг болгосон. Өнгөрсөн оны 5-р сарын 1-ээс эргэн бүрийн эрүүл мэндийн эрчлэлрүүлэх үйлчлэл ажиллагаанд хамруулж хэлсэн. Өнөөдрийн байдлаар 60 гаруй мянган хүн амьдсан байна. Үзлэх тамрагдсан нийт хүний 64.8% нь тэгээс 17 настай хүмүүс байгаа бол хүүхдийн өвчлөлийн 238 сэжигтэй тохиолдол тохиолдчихжээ. Хүүхдийн өвчлөл бүрдүүлсэн тохиолдолд шүд зарах өвчин 61.5%, шүдний гажиг 2.4%, хараа модох 1.1% эсэж байна. Бүрдүгдсэн шүд зарах өвчин 121% тохиолдол хуюу 83%-ийн 6-аас 17 эсэж байна. Шүд зарах өвчний зархал дэлхийн улс орнуудын дундаж 40-45% байхад Монгол улсын дундаж 80-99% буюу 2 дахин байна. Шүдний асуудал дээр чухал асуудал болчиход байгаа бол бид нар хоёр сонголт байна. Аль нэг нь аль нэг нь болохгүй байх. Тэгэхээр бид нар эмчилгээгээч хийгээч хүмүүсийг одоо ингэ өнгөрцөн гэдэг өнгөрцөн болохгүй шүү. Өрчлөн сэргийлгээч хийгээч ирээдүйн та иргэдэд хэрэгтэй байх ёстой. Тэгэхээр энэ дээр бууж өгч болохгүй хамтдаа одоо шүдтэй юм болон борцгой үтгэн лав эзэн лав мэдээж тэр цаа. За тэгэхээр өнөөдөр нэгэнтэй ингээд уулзж байгаа учраас та бүхэн ярьж магадгүй нөгөөдөр засгийн газрын уулзалтаа хийх зэрэг сайн. Энэ уулзалтаа засгийн газар танилцуулга оруулаад тэмдэглэл гаргачих хэрэгтэй байна. Засгийн газрын хурлын дэгнөөрөө тийм. Тэгээд тэр тэмдэглэлээр дараагийн тогтоол хэрнээ болохоор илүү хэцүүн далбын шийдвэрлэх баримтлаж байгаа. Ингээд засгийн газар өөрөө шийдэж чадахгүй зүйл бол энэ бол хэцүү орчин байна гэсэн утга байна. Юу гэхээр их хурлын онцгой гэж хэлж байна. Тэгэхээр энийг та уулзчихсан юм юм ажилласаг байгаад тэргүүдтэй зөндөө ярьдаг байгаа юм чинь юм аа ярим билээ. Чинь сайн. 3-р өдөр сайн газар нэг гишүүдэд ер нь шүдний нөхцөлд үгүй байна гэдэг. Одоо сая бол тэр нэг слайд хараалаа даа бол ойлгомжтой байна шүү дээ. Ер нь эмчтэн байгаа байна. Гэхдээ 50% өрчлөхгүй. Гол нь хөдөө орно. Энэ дээр ямар нэгэн байдлаар бодлого орон зай үүсгэж байна гэж бодож байна. Маш энгийн дүгнэлт. Тэгэхээр энийг 2020 оноос батгууны 5-10 ч юм уу 30 он хүртэлж ч юм уу юм шүд төслийг бас оруулж ирж байна. Тэгтээ алсын араа хэр байгаа. Энийгээ илүү байдлаар. А ер нь бол хөтөлбөрийг гэж нэрлэх нь зүйтэй байх. Зүйтэй гал би өөр олон сайн байлгаас ажиллажсан. Хөтөлбөр гэхэл би ерөнхийдөө явцдаг. Төсөлгөө яг хизээ эхлэхгүй харилцах уу ямар төсөл хийх үү? Алиг нь хувьчлалын алиг нь олонсын байгуулсан гэдэг. Адаглаа санхүүжлээс татуулж тодорхой. А санхүүжил тодорхойгүй өнгөрдөг тунхаг болоод төлөлдөг гэж ойлгодог. Тэгэхээр санхүүжилтаас эхлээд маань гэдэг маань шүд төсөл гэдээ баг ингээд маш тодорхой шинэ кодтой ингээд явах нь болов уу гэдэг ийм санал. За тэгээд сайдын хувьд шүд эрүүл өрний үүсний төвчлэр цаалаа асуудлыг нөгөөдрийн цэнтрэнд оруулж ирэх талаар танилцуулж байна. За 2024 оны өмнө 5 сард үйл ажиллагааны хөтөлбөр анхаарал татсан гэж үү. Тэрний үеэр төсөвдөр одоо хамаагүй зүйлээ хөтлөхгүй заавал үр дүнтэй ажлуудыг эхэлж. Одоо план оф акшн гэдэг тэрийг хөтлөх хэлбэр үе энэ жил анхаарал орж. Тэгэхээр одоо энэ дээр тодорхойлоод 24 оны үеийн шүд төслийг одоо хөтлөж эхэлнэ гэвэл та бүхэн маань одооноос энэ хэлбэр дээр нэлээдгүй одоо маань энэ шүдний төлөвийн за хөгжлийн холбоодууд нийлээд ажиллаж байгаа гаргаад 5 сар хамгаалалттай хийх хэрэгтэй. Хамгаалалт гэдэг маань ийм үр дүн гаргах ийм байдлаар ингэж хадуул ийм болно гэдэг. Энд дээрээ тэгээд бусад салбаруудаа яаж оруулах вэ гэдэг яриад явуулаад. Миний хувьд одоо устрын гинжлэх үйлчилгээ хийх гэж байна.
амны үндийн эрүүл мэндийг дээшлүүлэхэд авах арга хэмжээг цогцоорсон танилцуулгыг засгийн газрын хурлаанаар хэлэлцүүлэх. Эрүүл мэндийн даатгалаас хувийн хөгжлийн шүтний хэлхүүдэд санхүүжилт авч хүнчлэгийн өвчлөлийн үүсгэж асуудлыг судлах 2023 онд төсөлөөлөх бэлтгэл ажлыг төлөвлөгөө гаргах, нийгмийн эрүүл мэндийг дэмжих хууль эрх зүйн орчныг боловсруулах болох үүргийг ерөнхий сайд хэмээн өглөө. Олон улсын эмэгтэйчүүдийн эдгийг хамгаалах үүрэг